Okay, good afternoon everyone. За өдрийн мэнд хүргэе. Very pleased to be here with you. It's actually a very interesting Өнөөдөр та subject that бүхтэй you одоо gave me баяртай байна. for that lecture, and it truly made me think a little. Сонирхолтой сэдвээр болох Because гэж байна. it's not every day that we're actually specifically looking at the SDGs from a human rights perspective, even though that should be the perspective we Хүний look эрхийн at талаар first and тогтвортой хөгжлийн зорилгын foremost. тухай So it was ярьж байна. also За өнгөрсөн жил нэг Монгол сэтгүүлч надаас ярилцлага авч байгаад ер нь бид нэр тогтвортой хөгжлийн зорилгоодыг биелүүлэхгүй тохиолдолд яах вэ гэдэг асуулт асуусан. Гэхдээ биелүүлэхгүй байна гэсэн одоо хувилбар хүн төрөлхтөн бидэнд харамсалтай нь оногдоогүй. Бид нар эсвэл тогтвортой хөгжлийн зорилгоудаа биелүүлнэ. Эсвэл энэ зорилгоудыг биелүүлэхгүй. Учир юу вэ гэхээр энэ зорилго нь дэлхийгээ хамгаалах, хүн төрөлхтнийг аварч үлдэх гэсэн одоо ийм зорилгууд байгаа. Энэ зорилгууд маань нэгдмэл, түгээмэл, хүний эрх шиг хоорондоо одоо нэгдмэл, түгээмэл зорилгууд юм аа. За энэ зорилгууд маань эдийн засгийн өсөлт, нийгмийн дэмжлэг бөгөөд байгаль орчиндөө хөрөнгө оруулах тухай ийм гурван тулгуурт зорилго байгаа. Тэгэхээр зэрэг одоо ерөнхий одоо нийтлэг ийм хандлага байдаг. Бид нар эхлээд хөгжчихё. Улс орон эхлээд хөгжие. Дараа нь дараа нь бид одоо цэвэрлэгээ хийнэ гэж хөгжиж байгаль орчноо сүйтгэчээд дараа нь цэвэрлэгээ хийнэ гэж. Тэгэхээр тийм одоо хувилбар бол бидэнд харамсалтай нь бас байхгүй. Дараа нь гэсэн хувилбар хүн төрөлхтөнд өдгөө үлдсэнгүй. За нэг тогтвортой хөгжлийн зорилгоудын нэг одоо гайхалтай нэгэн одоо зүйл бол юу вэ гэхээр зэрэг дээр хэлсэн энэ зорилгууд бол түгээмэл мөн хүн болгонд тэгш хүртээмжтэй байх улс орон болгон энэ зорилгоудыг биелүүлэх ёстой. А гэхдээ одоо мэдээж нэг замаар явна гэсэн үг биш. Улс орон болгонд өөрийн арга замаар тогтвортой хөгжлийн зорилгоудад хүрэх одоо ийм хувилбартай юм аа. За мөн одоо хүний эрхүүдийн адил ТХЗ нэгдмэл ба хуваагдашгүй буюу бүх зорилгоудын хэрэгжилтийг хангаж байж сая бид тогтвортой хөгжлийн зорилгод хүрлээ гэж ярих нь байна. Түгээмэл энэ зорилгоудын тухай ярихдаа улс орон болгон янз бүрийн хөгжлийн үе шатандаа явж байгаа. Тийм учраас өөрийнхөө хөгжлийн үе шатнаас хамаарат яг ямар арга замаар энэ зорилгоудад хүрэх вэ? Ямар одоо үе шатлалаар энэ зорилгоудад хүрэх вэ гэдгийг бол улс орнууд өөртөө одоо сонгон одоо энэ замыг энэ одоо замын зураг гэдэг тийм замын зураг гаргах нэ. За түүнээс гадна тогтвортой хөгжлийн зорилгууд бол бүгд өөр хоорондоо нягт уялдаатай. Нэг зорилгод хүрэхийн тулд бусад зорилгын төлөө бас явах хэрэгтэй болдгоо. Жишээлбэл бид одоо цэвэр ус, ариун цэврийн байгаламжийн тухай ярья. Тэгэхээр цэвэр ус одоо ариун цэврийн байгууламж маань шууд одоо жишээлбэл боловсролын зорилготой холбоотой. Яагаад вэ гэхээр зэрэг зөвхөн эрүүл одоо цэвэр ус ууж ариун цэврийн байгууламжтай цэвэр ариун цэврийн байгууламжийг ашигладаг хүүхэд бол одоо өвчин зовлонд нэрвэгдэхгүй, хичээл юма таслахгүй, одоо чанартай боловсролыг одоо хүн болгон түгээнэ гэсэн зорилгод бол одоо хүрэх бололцоотой болох нэ. За уур амьсгалын өөрчлөлтийн тухай бид ярьж байна. Тэгэхээр зэрэг одоо энэ инновац гэдэг одоо зорилго бий. Тэгэхээр зэрэг уур амьсгалын өөрчлөлтийг бууруулахад бол бид инновацийг бас ашиглана гэдэг одоо нэгэн зорилго байгаа. Тэгэхээр энэ хоёр зорилго бол хоорондоо уялдаатай. Тэгэхээр нэг зүйл бол маш тодорхой. 2030 он гэхэд улс болгон одоо энэ зорилгоудаа хүрсэн байх ёстой. Гэхдээ улс болгонд эр хэлсэн өөр өөр одоо хөгжлийн түвшинд байгаа учраас өөр өөрийн замыг өөрсдөө томьёолж гаргана гэсэн үг. За, тогтвортой хөгжлийн зорилгууд маань нэгдсэн үндэсний байгууллагын одоо юу түгээмэл хүний эрхэд суурилсан байгаа. Тогтвортой хөгжлийн зорилгууд бол түгээмэл хүний эрхийг бол та бүгд одоо сайн мэдж байгаа нэгдсэн үндэсний байгууллагын дүрэм, хүний эрхийн түгээмэл тунхаглал суурилсан байдаг. Одоо хүний эрхийн түгээмэл тунхаглал нь өнгөрсөн жил 70 жилийнхээ ойг тэмдэглэсэн. Одоо ийм баримт бичиг байгаа 48 онд анх гарсан, та бүгд мэдж байгаа. За, хүний эрхийн гэрээ, конвенц, нэгдсэн үндэсний байгууллагын одоо гишүүн орнуудын одоо нэгддэг хүний эрхийн гэрээ, конвенц одоо суурилсан байгаа. Тэгэхээр зэрэг юу тогтвортой хөгжлийн зорилгоудын оршил хэсэгт бол бичсэн байдаг. Тогтвортой хөгжлийн зорилгууд нь хүн болгоны хүний эрхийг хэрэгжүүлэх тухайд байгаамаа гэдгийг бол оршилд бичсэн байдаг. Тэгээд бид одоо энэ эрхийг хэрэгжүүлэхийн тулд бол бид одоо яа харахгүй бид энэ их дэлхийгээ аварч гарч үлдэх хэрэгтэй юм аа гэж. Хүний тогтвортой хөгжлийн зорилгууд нь хүний эрхийн хүний эрхүүдтэй хэрхэн уялж холбогдож байна бэ гэдэг дээр одоо тусгайлан ийм слайд бэлдсэн байгаа. Тэгэхээр зэрэг энэ ТХЗ-нүүд бол хүний эрхийг хангахад чиглэгдсэн байдаг гэж дээр хэлсэн. Одоо жишээ нь хоол хүнсээр хангагдах эрх байна, эрүүл мэндийн үйлчилгээг, чанартай үйлчилгээг авах эрх, чанартай боловсрол авах эрх, баталгаа дундны ус, ариун цэврийн байгууламжаар хангагдах эрх, инх тайван байдалд амьдрах, инх тайван одоо ертөнцид амьдрах эрх гээд энэ бүхий л хүний эрхүүдтэй бол ягт уялдаатай маа. За, тогтвортой хөгжлийн зорилгоудын гол зарчим бол хэнийг ч орхихгүй байх гэсэн зарчим бий. Юу гэсэн үг вэ гэхээр хөгжлийн ахиц дэвшил бол хүн болгонд хүртээмжтэй байх юм аа. Хүн болгоны тухайд байх юм аа гэсэн одоо ийм зарчим байна. За, нэгдсэн үндэсний байгууллагын гишүүн улс орнууд одоо энэ тогтвортой хөгжлийн зорилгоудыг бол одоо баталж гаргахдаа ядуурлыг бууруулах, ядуурлыг одоо дуусгах, эцсвэр болгох, юу үйлсгэлэн эцсвэр болгох гэсэн ийм зорилгоудыг тавьсан байгаа. Тэгэхээр энэ ядуурлыг бууруулах, үйлсгэлэн эцсвэр болгох зорилгууд бол яа харахгүй байгаль орчноо хамгаалж авч үлдэх зорилготой бол холбоотой юм байна. Холбоотой юм аа. Тэгэхээр экологийн одоо зорилгууд маань хүний эрхийн зорилгоудтай нягт уялдаатай гэдгийг би энд бас онцлон тэмдэглэмээр байна. За, тэгэхээр нэгдсэн үндэсний байгууллагын дүрэмд бол одоо хүн мөн одоо хүний эрхийн түгээмэл тунхаглалд айдас хүйцээс ангид байх, үлсгэлэн зовлонгоос ангид байх гэсэн одоо тунхаглууд, хүний эрхийн тунхаглууд байдаг. Тэгэхээр энэ хүний эрхийн тунхаглуудтай одоо агаар нэг юм аа тогтвортой хөгжлийн зорилгууд маань. За, мянганы хөгжлийн зорилгууд гэж та бүгд сайн мэдж байгаа. Тэгэхээр зэрэг мянганы хөгжлийн зорилгууд бол ядуурлыг бууруулахаа гэсэн зорилго тавьсан байсан бол тогтвортой хөгжлийн зорилго маань ядуурлыг эцвэр болгох, одоо дуусгах гэсэн зорилго тавьсан байгаа. За, мөн тогтвортой хөгжлийн юу мянганы хөгжлийн зорилгууд маань зөвхөн одоо эдийн засаг, соёл, нийгмийн эрхүүдийн тухай голдуу одоо тунхаглан зорилгоцсон байдаг бол одоо тогтвортой хөгжлийн зорилгууд бол эдгээр гурван эрх дээрээ ишөө одоо иргэний бөгөөд улс төрийн эрхийг оруулсан байдгаа гэж. За, ингээд одоо институцүүд, төрийн байгууллагууд, төрийн бус байгууллагууд бол тогтвортой байх, тайлагнадаг байх, ил тод байх, зарчмыг баримталж одоо 30 он гэхэд бол бүгдээрээ одоо энэ зорилгыг одоо зорилгодоо хүрэхэд хамтран ажиллахаа гэсэн одоо ийм зорилгоодыг бас одоо тунхагласан байгаа. Их чухал одоо хөгжлийн зорилгоудад хүрэх чухал зүйл бол мэдээж дата мэдээлэл байгаа. Бид нар одоо тэнд хүрье гэж байгаа улсууд маань өнөөдөр бид одоо эндээ хаана байгаа юм бэ? Ямар үзүүлэлттэй байгаа юм бэ гэдгийг хэмжих, дата мэдээллийг цуглуулах бөгөөд Дата цуглуулахдаа хүний эрхэд суурилж цуглуулнаа. Дата цуглуулахдаа хүртэл, датада дүн шинжилгээ хийхдээ хүртэл хүний эрхийн одоо энэ зарчмуудыг баримтлана хэмээн тунхагласан байгаа гэж. За ингээд за хариуцлагын тогтолцоог бас дурдж хэлмээр байна. За өмнө та бүгдэд хэлсэн одоо тогтвортой хөгжлийн зорилгууд бол түгээмэл юм. Хөгжингүй орон, хөгжиж буй орон одоо бүгдэнд нь хамааралтай. Тэгэхээр энэ хариуцлагын тогтолцоо маань төрөл бүрийн үндэсний бүсийн бөгөөд дэлхийн хэмжээнд бол төрөл бүрийн одоо тайлагналтай механизмуудыг бол тусгасан байгаа. За тэгэхээр ерөнхийдөө яг одоо улс орон болгон ямар түвшинтэй байна, ямар одоо хэмжүүрүүдтэй байна. Тэгээд цаашаа явахдаа ямар ямар хэмжүүрүүдийг давж одоо энэ зорилгоудад хүрэх вэ гэдгийг бол одоо зурж зааж зурагласан одоо ийм замын зураг гаргах тухайд юм аа. Бид бол одоо энэ тайлагналтай тайлагналтыг хийх тул одоо ирэх 7 сард болох Нью-Йоркд болох дээд хэмжээний улс төрийн уулзалт гэж бий. Энэ уулзалтууд дээр улс орнууд бол одоо өөрийн улс орны тогтвортой хөгжлийн зорилгоудын хэрэгжилтийн явцыг бол тайлагнадаг. Монгол улс маань одоо энэ дараагийн одоо энэ жилийн 7 сард болох одоо энэ уулзалт дээр сайн дурынхаа тайланг тавих гэж байгаа. За бусад одоо энэ юу тогтвортой хөгжлийн зорилгын одоо гүйцэтгэлд бол хэрэгжилтэд маш том үүрэг роль гүйцэтгэдэг. Одоо жишээлбэл хувийн хэвшил байна. Тэгэхээр энэ хувийн хэвшил ч гэсэн бас тайлагналтай тавих хэрэгтэй юм. Тэгэхээр энд хувийн хэвшил бол ямар маягаар оролцож байгаа гэхээр одоо ногоон хөгжил, ногоон хөгжлийг дэмжих, ногоон зээл олгох бөгөөд яг одоо ямар чиглэлээр одоо хувийн хэвшил бол одоо энэ хэрэгжилтэнд тех хязгаарийн хэрэгжилтэнд оролцох вэ гэдгийг одоо томьёолж гаргах одоо тэгээд мөн одоо үйл ажиллагааг хэмжих ийм асуудал байгаамаа. Тэгэхээр зэрэг хувийн хэвшил бол ерөнхийдөө одоо тогтвортой хөгжлийн зорилгоудад хүрэх одоо үйл ажиллагааны 70%-ийг одоо санхүүжүүлэх ийм хүлээлттэй байгаа. Тэгээд нөгөө талд бол мөн одоо хэвлэл мэдээллийн үүрэг роль бол их байгаа. Тэгэхээр одоо бүх одоо тоглогч, бүх нийгмийн бүх тоглогчд оролцож байгаа. Хэвлэл мэдээллийн үүрэг роль бол мэдээж одоо тогтвортой хөгжлийн зорилгын тухай мэдээлэх, хүний одоо ерөнхий мэдлэг боловсролыг дээшлүүлэх, хүн болгоныг тогтвортой хөгжлийн зорилгын төлөө одоо хүчин чармайлт гаргах тухайд одоо ажиллах хэрэгтэй юм аа. За Монгол улс бөгөөд тогтвортой хөгжлийн зорилгоудын хувьд бол хаана байна вэ гэдгийг одоо Монгол улстай энэ хүрээнд ярья гэж. Тэгэхээр Монгол улс бол одоо early adopter буюу хамгийн түрүүнд одоо тогтвортой хөгжлийн зорилгоудыг өөрийнхөө одоо үндэсний төлөвлөгөө төлөлтөнд оруулсан, тусгаж оруулсан улсуудын нэг юм. 2016 оны 2 сард бол одоо улсын их хурлаар тогтвортой хөгжлийн үзэл баримтлал гэдгийг баталсан байгаа. За ингээд эдийн засаг, нийгэм, байгалийн одоо хөгжил гэсэн гурван одоо баган тулгуур, гурван бүрэлдэхүүн хэсгийг хэсэг бүхий одоо ийм үзэл баримтлалыг гаргасан хөгжлийн үзэл баримтлал. Мөн одоо засгийн газар бол гурван тулгуурт бодлогыг гаргаж энэ одоо засгийн газрын ажлын төлөвлөгөөг энэ тогтвортой хөгжлийн үзэл баримтлалаа хэрэгжүүлэх одоо энэ ажлын төлөвлөгөөг бол гаргасан гэж. За бид энэ үзэл баримтлалын хувьд бол Монголын одоо өөрийн одоо өөрийн одоо 50 одоо тогтвортой хөгжлийн үзэл баримтлал маань тогтвортой хөгжлийн зорилгоудын 55%-ийг л одоо шингээсэн байгаа. Одоо өөрийн одоо энэ одоо үндэсний баримт маань. Тэгэхээр зэрэг тогтвортой хөгжлийн зорилгоудын 45% нь одоо энэ үзэл баримтлалд тусгадаагүй байна. Тэгэхээр одоо дүн шинжилгээ хийгээд үзэхэд бол голдуу эдийн засгаа бариад эдийн засгтаа их анхаарал, эдийн засгийн өсөлтөд их анхаарал өгсөн одоо ийм бичиг баримт байгаа. Тэгэхээр зэрэг гендрийн тэгш байдал, нийгмийн одоо хөгжил, дэвшил зэрэг тал дээр бол бас дутмаг байна гэдгийг бол хэлмээр байна. Манай одоо энэ үндэсний үзэл баримт маань. За, хэрэгжилтийн тухайд ярихад Монгол улс маань одоо тодорхой хөгжлийн зорилгоудын хэрэгжилтийн хувьд хаана байна вэ? Одоо ямар хэмжүүртэй явж байгаа вэ гэдэг дээр. За, Монгол улс маань эдийн засгийн тогтворчлолтын талаар бол одоо маш их амжилттай явж байна. За, мэдээж одоо default-д 2015 оноос default-д орох одоо шахсан, ингээд одоо ганцхан хувийн эдийн засгийн өсөлттэй байсан улс орн маань ерөнхийдөө одоо эдийн засгаа бас тодорхой эдийн засгийг сэргийх тодорхой үйл ажиллагаа явагдаж, одоо 2018 онд бол 6.9% одоо өсөлттэй байлаа эдийн засаг маань. За, гэхдээ одоо эдийн засгийн өсөлт нь хэдийгээр одоо сайн ахиц дэвшилттэй явж байгаа боловч зарим бусад одоо үзүүлэлтээр бол нэлээн уналттай байна. 14-өөс 16 оны одоо хямралын үед бол одоо Монгол улс дахь ядуурл 16 онд 29.6% байсан бол 29.6% болж, одоо 14 оны үзүүлэлтээс бол нэлээн их өссөн. За, 15 16 онд бол эхийн эндэгдэл мөн өссөн. Одоо 100 мянган амьд төрөл тутам одоо 26 одоо энэ эхийн эндэгдэл тооцоологдож байж 2015 онд, гэтэл 16 онд 46 болж өсөөд, тэгээд бас одоо 17 онд бол одоо эхийн эндэгдэл огцом буурсан. За, тэгэхээр энэ юу гэсэн үг вэ гэхээр зэрэг одоо нийгмийн бөгөөд одоо байгаль орчны индикатор үзүүлэлтүүдийн хувьд бол одоо Монгол улсын ахиц дэвшил маань бас төдийлөн одоо сайн биш байна. Их тийм эмзэг байна гэсэн үг юм а гэж. Тэгэхээр зэрэг эдгээр одоо асуудлуудыг, эдийн засаг, нийгэм, байгаль орчны асуудлуудыг бол мэдээж одоо интеграцчилсан хэлбэрээр, цогц хэлбэрээр авч үзэж энэ хөгжлийг урагшлуулах хэрэгтэй маа гэж, одоо аль нэгийг орхихгүй байх хэрэгтэй гэдэг дээр бол одоо онцолж хэлмээр байна. Тэгэхээр эдийн засгаа мэдээж одоо хөгжүүлэхийнхээ сацуу нийгмийн хамгааллын одоо хөтөлбөр, одоо бодлогоо сайн явуулж, нийгэм бөгөөд байгалийг одоо хамгаалах зэрэг одоо хөтөлбөрүүдэд зэрэг явуулах хэрэгтэй маа, одоо санхүүжүүлэх мөн бас хэрэгтэй маа гэж. Тэгэхээр юу, олон улсын санхүүгийн корпорацийн юу лээ, олон улсын олон хөтөлбөрөөр баталсан. Энэ олон улсын валютын сангийн хөтөлбөрөөр одоо дэмжигдээд явж байгаа энэ одоо Монгол улсын эдийн засгийн одоо өсөлт маань цаашдаа ч гэсэн одоо юу тийм стабильный, бас бат бөх байх, цаашаа одоо энэ чигээр явах хэрэгтэй маа. За, Монгол улс дахь одоо орхисон бүлгүүдийн тухай энд хэлмээр байна. Яг гэвэл ерөнхийдөө хүн болгоныг оролцуулан хөгждөг нийгмүүд бол хэн нэгнийг ардаа орхиж, хөгжлийн ард орхиж, орхих одоо магадлал нь бага байдаг. Тэгэхээр inclusive гэж яриад байгаа хүн болгоныг оролцуулсан нийгэмд бол одоо орхигдсон хүн ам бол бага байдаг. За, Монголын хувьд одоо харахад Азийн хөгжлийн банктай хамтраад бид ерөнхийдөө Монголын тогтвортой, монголчууд бол одоо тогтвортой хөгжлийн зорилгуудаа, ялангуяа одоо энэ эдийн засгийн уналтын үеийг одоо тооцож аваад ер нь хэрхэн одоо энэ одоо замын зураглалаа гарах вэ гэдэг дээр гаргах вэ гэдэг дээр бол бид Азийн хөгжлийн банктай хамтран ярилцахад мэдээж эхлээд бодолцох асуудал бол одоо ард орхигдоод байгаа хөгжилд хамрагдахгүй байгаа бүлгүүд бол одоо ямар бүлгүүд байна вэ гэдгийг бол бид нар одоо томьёолж гаргасан байгаа. Тэгэхээр зэрэг энд бол одоо орлогын эмзэг байдал байна. Эдийн боловсролын, эрүүл мэндийн, одоо гендрийн одоо ийм эмзэг байдлууд одоо эрхэлж байгаа хөдөлмөрийн эмзэг байдал гэх мэтийн одоо категори одоо ангиллуудаар бол бид эмзэг байдлыг бол томьёолж гаргасан байгаа. Тэгээ хамгийн эмзэг бүлгүүд бол одоо хэн байна вэ гэд одоо гаргахад бол ерөнхийдөө энэ одоо бүлгүүд маань одоо нэг бүлэгт хэд хэдэн эмзэг байдал тохиох нь их нийтлэг байсан. Жишээлбэл одоо залуу юу гэдгийг одоо залуу малчин хүн одоо тэ уур амьсгалын өөрчлөлтөөс болоод одоо хотод орж ирээд, тэгэхээр хотод одоо нүүдэлтэн шилжин сууршиж ирлээ гэж бодоход хотод ерөнхийдөө одоо ажил олох бололцоо, цэвэр одоо усны хангамж, ариун цэврийн байгууламжийн хангамж гэдэг одоо хүний эрхийнх нь бүх төрлийн одоо чиглэлээр бол бас хүний эрх нь хангагдаж гин үү, гүү юу гэдэг дээр одоо тэр залуу одоо жишээ нь малчин хүн одоо малаа алдаад, тийм ээ, хотод орж ирж одоо шилжин сууршихаас өөр аргагүй болсон малчин хүнд бол маш олон төрлийн эмзэг байдлууд бол эмзэг байдал бол нүүрлж байна гэдгийг бол хэлмээр байгаа маа. Тийм учраас одоо бодлого бол мөн энэ эмзэг байдлуудыг бол бас одоо онилж энэ бодлогоудыг гаргах нь зүйтэй юм аа. За ингээд энэ эмзэг бүлгүүдийг бол та бүгдэд одоо ерөнхий нийтлэг одоо асуудлаар нь одоо бүлгэлж ингэж та бүгдэд одоо толилуулахаар шийдсэн юм аа. Одоо энэ илтгэлийн үед. За жишээ нь хүүхдүүд бол эмзэг бүлгээ гэж тодорхойлогдсон байгаа. За хүүхдүүд одоо ямар ямар эрсдэл нүүрэлдэг вэ гэхээр зэрэг энд бол одоо хоол хүнсний байдал, хоол хүнсний хүртээмж, хоол хүнсний тэжээллэг байдалтай, за тэжээлийн дутагдал, за мэдээж одоо боловсролын хүртээмжтэй байдал, одоо олон хүүхд бол цэцэрлэгт хамрагдаж чадахгүй, мөн одоо жишээ нь 3 ээлжээр сургууль одоо хичээллэх байдал эднэр маань одоо бас л хүртээмж их дутмаг байна гэсэн үг. За За айл өрхүүдийн одоо ерөнхийдөө олон айл өрхөл бас хүнсний аюулгүй байдал, айл өрхүүдийн хүнсний аюулгүй байдал алдагдсан гэсэн одоо их эмзэг байна гэсэн үг юм аа. Энд бол одоо статистикаар 3.1 нь айл өрхүүдийн 3.1-ний одоо хүнсний аюулгүй байдал алдагдсан байдаг юм байна. За орон нутагт бол 5 хүүхдийн нэг нь хоол тэжээлийн дутагдaltaй. За түүнээс гадна одоо эцэг эхчүүд нь одоо хүүхдийн мөнгөөр одоо амжиргаагаа болгоодог. Одоо тодорхой нийгмийн халамжаар амжиргаагаа болгоодог одоо ийм айл өрхүүд бас их олон байна ажил төрөлхөө. За тэгэхээр дээр хэлсэнчлэн одоо орон нутгийн 5 хүүхдийн нэг нь хоол тэжээлийн дутагдaltaй гарсан байна одоо судалгаагаар. Хоол тэжээлийн бүр архаг дутагдaltaй одоо байнгын дутагдaltaй байна гэсэн үг. 5 хүүхдийн нэг нь. Тэгэхээр зэрэг мэдээж энэ маань хүүхдийн одоо боловсрол, эрүүл мэнд зэрэг олон одоо зүйлүүдэд нөлөөлөх юм аа. За 80 90%, 90 гаруй хувь хүүхдүүдийн 90 гаруй хувь нь бол одоо Д витамины дутагдaltaй гарсан одоо ийм статистик байна. За цэцэрлэгт дээр хэлсэн те цэцэрлэгт одоо тэр болгон одоо оронтоо байхгүй, цэцэрлэгт одоо хүүхдээ өгөх бололцоо байхгүй, цэцэрлэг дүүрсэн байдаг. Одоо хүртээмж бага байдаг. А мөн одоо хүчирхийллийн асуудал бол одоо хүүхдүүд дээр маш их одоо сүүлийн үед яригдах болсон гэж. За залуучууд гээд бас залуучууд маань эмзэг бүлэгт оржээ. За залуучууд яагаад одоо эмзэг бүлэгт байна вэ гэхээр зэрэг одоо маш өндөр ажилгүйдлийн одоо түвшин байна гэж. 20-оос 24 насны залуучуудын 17.4% нь ажилгүй байна гэж. Гэтэл одоо улсын түвшинд бол ажилгүйдлийн түвшин 7.9 байхад одоо энэ залуусын түвшинд 20-оос 24 насны залуусын түвшинд хамаагүй өндөр байна, 17.4% гэж. За тэгээд юу орон нутгийн одоо залуучууд бол бас одоо боловсрал бол өндөр биш. Боловсрал бол хотын залуучуудтай харьцуулахад бол дутмаг. Орон нутгад одоо 3-ны ажлын байрны 3-ны 1 нь одоо биеийн хөдөлмөр эрхэлдэг одоо ажлын байр байна. Мөн одоо залуучууд бол маш их эрүүл мэндийн эрсдэл нүүрэлдэг. За энэ өсвөр насныхны жирэмслэлтийн асуудал одоо хурцаар тавигдж байна. Бэлгийн замын одоо халдвар, бэлгийн замын одоо халдварын тархалт байна. Мөн одоо энэ арх тамхины хэрэглээ мөн залуучуудын дунд бол бас өндөр байнамаа. За ингээд ийм одоо эмзэг байдалтай одоо бүлгүүд маань одоо ядууралд орох одоо ийм болцоо бол өндөр. Тэгээд одоо байдал бол маш эмзэг байдгаа. Ялангуяа одоо энэ залуусын хувьд ч гэсэн ядуурлд орох эрсдэлтэй байдгаа гэж. За эмэгтэйчүүд мөн одоо эмзэг бүлгүүдийн тоонд орсон байна. Ингээд одоо хөдөлмөрийн зах зээл дээр бол мөн одоо орлого багатай. За эрэгтэйчүүдээс дунджаар одоо 20% энэ 8 гэ буруу гарсан байна шүү те, 20% 17 гаруйтай юм бэлээ. 20% одоо хувиар бага одоо цалинтай гэж байгаа. Эрэгтэй эмэгтэй хоёр хүн адилхан одоо ажил хийж яхад эмэгтэй хүн бол бараг 20 хувиар бага цалин авдаг. За гэр бүлийн хүчирхийллийн тохиолдлуудын 88% нь эмэгтэй хүмүүс, одоо 88% нь эмэгтэй хүмүүс өртөгдгөө гэж гэр бүлийн хүчирхийллийг. За нэгдсэн үндэсний байгууллагын хүн амын сангийн сангаас гаргасан одоо хүчирхийллийн 2018 онд бол одоо энэ дууга байдлыг эцлэе гэсэн одоо ийм тайлан гарсан байгаа. Тэгэхээр энд бол мөн одоо эмэгтэйчүүд хүчирхийлэлд ордог тухай одоо ийм тоо судалгаа гарсан байгаа. За дараагийн одоо эмзэг хүн ам бол одоо яа харахгүй малчд юм аа. Тэгэхээр энэ юу Монголын газар нутгийн одоо 78% нь одоо дороотсон байна гэдэг одоо судалгаа гарсан байгаа. Газар нутгийн 25% буюу одоо 4-ний 1 нь цөлжсөн. За бөгөөд одоо энэ уур амьсгалын өөрчлөлт бол одоо Монголд маш түргэн явагдаж байгааг та бүгд сайн мэдж байгаа. 2.2 градусаар одоо нэмэгдсэн гэсэн тооцоо байгаа. Зуд одоо гангийн юу одоо гам болох одоо магадлал бол маш их, ойр ойрхон болох магадлал бол өндөр, их тогтмол зуданд нэрвэгдэх одоо хоорондын зай, зуд хоорондын зай бол одоо бас их олширч байгаа гэдгийг бол бас тэмдэглэмээр байна. Мөн одоо мал бол мэдээж одоо хүний одоо нийгмийн хэдийгээр одоо мэдээж малчин хүнд бол одоо байгаа юм л мал учраас одоо малаа цааш нь өсгөх болцоо бол одоо ийм их цөлцсөн газар ингэж их доройтсон одоо бэлчээрүүд дээр бол муу юм аа. За энэ бол 70 гаруй настай Нэргүй гэдэг эмэгтэй байгаа. Өмнө Говь аймгийн уугуул. За энэ хүн маань бол Энэ хүн маань одоо ганцаараа одоо ерөнхийдөө одоо тэг буурай сахиад үлдсэн хүмүүсийн нэг. Одоо залуучууд бол мэдээж ажил төрөл хөөцөлдөөд энэ уул уурхайн компани юмд ороод ингээд явсан. Энэ эмэгтэй бол ганцаараа үлдээд, тэгээд бас хүч одоо бололцоо нь бол одоо энэ мал маллахад бол бас хүрдэггүй ийм бэрхшээлтэй. Тэгэхээр энэ одоо ерөнхийдөө энэ хүнд бол бас их олон эмзэг байдал, зөвхөн одоо малчин одоо одоо байгалийн доройтлоос болоод, энэ бэлчээрийн доройтлол, одоо усны хомсдлоос болоод одоо мал маллах хэцүү болсноос гадна энэ өөрөө одоо настай хүн бас ганцаараа одоо ерөнхийдөө ингээ мал дээрээ үлдэж байгаа бас яг ийм одоо тохиолдлууд бол үзэгдэж байна, гарч байна. Ингээ малчин нийгмийн үйлчилгээ, тэр дотроо эрүүл мэндийн үйлчилгээ авахд бол хүндрэлтэй. Эрүүл мэндийн үйлчилгээнээс бол одоо хол алслагдсан байдлаар амьдардаг. Одоо ийм хүн байна. За, тэгэхээр зэрэг энэ одоо юу илтгэж байна вэ гэхээр зэрэг бидэнд бол одоо маш их юм одоо яг энэ эмзэг хүн амаа онилсан ийм бодлогоудыг одоо гаргаж, одоо жишээл энэ эмэгтэй бол одоо жишээ нь одоо тоо гэхээсээ, малын одоо тоо гэхээсээ малын чанар шилжих, одоо илүү цөөхөн тооны илүү чанартай малтай болох зэрэг одоо ийм өөрчлөлтүүд бол хийх бололцоотой гэж. Тэгээд одоо өртөг нэмэх одоо ийм үйлчилгээ, өртөг нэмж одоо илүү одоо зарж хөдөлж байгаа малын бүтээгдэхүүндээ бол одоо илүү их мөнгө авах юм бололцоотой болгох бол хэрэгтэй маа гэж түүхийдээ зараад байх биш. За, дотоодын шилжих шилжин суурьшигч гээд одоо Улаанбаатар шилжин суурьж ирсэн, одоо гэр хороололд амьдардаг энэ хотын бага орлоготой иргэд бол бас мэдээж одоо эмзэг бүлэгт орох нь яах аргагүй эмзэг бүлэгт одоо батж байгаа маа энэ иргэд маань. За, тэгэхээр за, тэгэхээр хөдөө одоо ядуурлал 35% тай байгаа бол хотын ядуурлал 27% тай байна. Гэвч хотын одоо ядуурлал бол бас их олон одоо бүрэлдэхүүн хэсэгтэй. Энд бол одоо ядуурлал нөлөөлж байгаа нөхцөл фактор их олон байгаа. Тэгэхээр зэрэг энд бол мөн одоо эрүүл мэндэд, эрүүл мэндийн үйлчилгээнд хүртээмжтэй, эрүүл мэндийн үйлчилгээний хүртээмжгүй байдал ч байдаг юм уу. Одоо тэгэл юуны боловсролын үйлчилгээ, одоо энэ ус ариун цэврийн байгууламж гээд бас энэ одоо Улаанбаатарын одоо хотын ядуурлалд бол нөлөөлж байгаа одоо энэ факторууд бол олон байгаа. Түүнээс гадна одоо Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын томьёолж гаргаснаар одоо бараг 300 хүртэлх одоо дахин энэ агаарын бохирдол хотын иргэдэд үйлчилж байгаа нь, хотын иргэдэд нөлөөлж байгаа нь бас одоо эмзэг байдлыг бий болгодог нэгэн одоо фактор бол яах аргагүй муу юм аа. Жишээлбэл, одоо архаг өвчтэй, өндөр настай, жирэмсэн эгчүүд, мөн одоо хүүхдүүдийн эрүүл мэндэд бол одоо мэдээж Улаанбаатар хотын одоо өвлийн агаарын бохирдол бол маш их сөргөөр нөлөөлж одоо энэ ядуурлалт бол бас нэмэрлэж байгаа нэг одоо факторуудын нэг юм аа. Тэгэхээр энэ дээр бас нэг юм онцол тэмдэглэхэд бол ер нь байгаль орчны байдал бөгөөд одоо эрүүл мэндийн, байгаль орчин, эрүүл мэнд, ядуурл зэрэг бол одоо ийм маягаар одоо өөр хоорондоо нөлөөлж, ийм одоо хоорондоо уялдаатай байгааг нь одоо нэг илрэл бол энэ юм аа гэж. За, ингээд цаашдын замнал бөгөөд тогтвортой хөгжлийн зорилгууд одоо өнөөдрөөс цааш одоо ямар байдалтайгаар одоо энэ хэрэгжилт явах вэ гэдэг дээр би бас хэдэн үг хэлмээр байна гэж. Тэгэхээр дээр хэлсэнчлэн одоо энэ хөгжил маань нэгдүгээр тогтвортой байх, хоёрдугаарт одоо хүн болгоныг хамруулах хэрэгтэй маа гэдэг ийм хоёр суурь одоо зарчим дээр тулгуурлах хэрэгтэй. Монгол улс бол одоо зарим нэгэн гол гол суур одоо үзүүлэлтүүд дээр ухралт гаргасан байдаг. Тийм учраас бид одоо 2017 онд Азийн хөгжлийн банктай хамтран ерөнхийдөө хэрхэн олон улсын том олон улсын байгууллагууд, Азийн хөгжлийн банк, Нэгдсэн улсын байгууллагын одоо төрөлсөн агентлагууд нийлээд хэрхэн одоо доктортой хөгжлийн зорилгод нь хүрэхэд одоо дэмжлэг үзүүлж болох вэ гэдэг дээр бол бас дүн шинжилгээ хийсэн байгаа. Энд бол одоо зөвхөн одоо эдийн засгийн өсөлт хөгжилд нь нэмэрлэхээс гадна, одоо өсөлт хөгжилтийн дэмжихээс гадна одоо нийгэм бөгөөд байгаль орчны чиглэлээр хэрхэн дэмжиж болох вэ гэдгийг бол одоо задлж харсан байгаа. За, одоо бол ерөнхийдөө маш зөв онилсан одоо төсвийн зарцуулалт бөгөөд илүү ухаалаг төсвийн зарцуулалтын тухай бид өнөөдөр ярьдаг болсон байгаа, хөгжлийн асуудлуудыг ярихдаа. Тэгэхээр энд бол нэг их сонин алиг өөр байд юм аа. За, тэгэхээр доктортой хөгжлийн зорилгоудыг одоо жишээ нь та бол аялж гин гэж бодъё, өөрийгөө аялагч байна гэж бодоод одоо доктортой хөгжлийн зорилгууд гэдэг одоо жишээ нь газар очиё гэж бодож байгаа бол одоо жишээ нь аялагч хүн бол нэг одоо тэр замдаа ийм хотод, өөр хотод одоо зогсно гэж бодсон бол тэрэндээ цаг нь байхгүй бол одоо зогсож чадахгүй шууд ингээд өнгөрөөд явдаг, тийм ээ. Гэтэл одоо доктортой зөвлөлийн зорилгоудын хувьд бол энэ бол боломжгүй маа. Учир нь юу вэ гэхээр энэ бүх зорилгууд өөр хоорондоо нягт уялдаатай учраас одоо эдгээр зорилгоудаа хүрч байж сая одоо тэр одоо эцсийн зорилгоудад хүрэх юм аа. Тэгэхээр зэрэг бид одоо юу бий болгосон бэ гэхээр яг одоо энэ замын зураглал бөгөөд maps гэдэг нэртэй замын зураглал бий болгосон. За, энэ ингээд бид хэд хэдэн одоо зөвлөмжийг одоо Монгол Улсын засгийн газарт хүргүүлсэн байгаа. За, тэгэхээр хамгийн эхлийн эхлээд өгсөн одоо зөвлөмж бол салбар ийм цогц одоо бодлогын шийдлүүдийг гаргаач гэж, салбар хоорондын одоо ингээд салбаруудыг одоо нэгтгсэн ийм цогц хөгжлийн шийдлүүд, одоо бодлогыг гаргаж гармаар гаргах хэрэгтэй байна гэдгийг. Тэгэхээр зэрэг одоо жишээлбэл доктортой хөгжлийн зорилгоудаа нийцэхгүй байгаа тодорхой салбарын одоо зорилго бодлогоудыг бол одоо нийцүүлэх чиглэлээс нь зас залруулах хэрэгтэй маа гэж. Тэгэхээр энд бол одоо мөн одоо зорилтууд, индикатор, шалгуурууд дэг бол одоо дахин засч одоо шалгууруудыг бол гаргаж, энэ шалгууруудын дагуу одоо энэ хөгжлийг бол хэмжих хэрэгтэй маа. За, үндэсний статистикийн газартай бид одоо доктортой хөгжлийн зорилгоудын dashboard гэж, одоо доктортой хөгжлийн зорилгоудын хэмжих самбар гэж гаргасан байгаа. Тэгэхээр одоо яг энэ самбарыг бол яг real time-д буюу яг одоо хэрэгжүүлэх хэрэгжүүлмэгцээ хэмжээд явах ийм бололцоотой маа. За, ингээд мөн одоо тэргүүлэх чиглэлүүдээ цогц байдлаар тогтоож одоо хэрэгжүүлэх чиглэлүүдээ ч гэсэн одоо нэгдмэл цогц байдлаар тогтоож, тэргүүлэх чиглэлүүдэд тогтоох нь зүйтэй маа. Өмнөөгийн байдалд бол, өнөөдрийн Монгол улсад бол одоо голдуу тэр зорилготой зорилготойгоо уялдсан санхүүжилт, төрийн санхүүжилт байна гэхээсээ илүү одоо эсрэгээрээ зорилготой хүрэх санхүүжилт гэхээсээ илүү одоо үйл ажиллагаанд тулгуурласан одоо богино хугацааны санхүүжилтийг бол бас санхүүжилт байдагтай бас холбоотой маа энэ одоо гарч байгаа алдаа мадгууд бол. За, ингээд Монгол улс маань дээр хэлсэнчлэн 7 сард одоо төлтөртэй хөгжлийн зорилгоудын хэрэгжилтийн сайн дурын илтгэлийг одоо Монгол улс маань анхны илтгэлээ одоо толилуулах гэж байгаа. Тэгээд за энэ анхны илтгэлийг бол одоо тулгарч буй асуудлаа бөгөөд одоо энэ тулгарч буй асуудлуудаа шийдэхийн тулд орч буй арга хэмжээгээ одоо үзүүл толилуулахын тулд агаарын бохирдлын асуудлыг бол одоо авч энэ агаарын бохирдлын асуудлыг бол нэг бүлэг болгож одоо энэ сайн дурын илтгэлд багтаан оруулсан байгаа. За тэгээд энэ маань одоо жишээ маягаар хэрхэн одоо агаарын бохирдлын асуудлыг тогтвортой хөгжлийн зорилгоудтай уялдаатайгаар одоо шийдэж болох вэ гэдэг дээр бол одоо тодорхой бас загвар гаргасан, гаргаж санал болгосон байгаамаа гэж энэ илтгэлд. За тэгэхээр дээр би дурдж хэлж исэн. Тэгэхээр энэ мэдээж одоо олон улс орнууд болгон одоо хүрх ёстой тогтвортой зорилгууд боловч одоо улс орон болгон үндэстэн болгон өөрийнхөө одоо замыг бол тодорхойлж гаргадаг. Тэгэхээр энд бол тогтвортой хөгжлийн зорилгоудад зорилгоудыг хэрэгжүүлэхэд одоо Монгол улс яах яалчгүй одоо дээд түвшний удирдлагын одоо энэ хүсэл эрмэлзэл зорилго, тэрний удирдлага нь байх хэрэгтэй байгаа. Сангийн яамны төсвөн тогтвортой хөгжлийн зорилгууд болон хөгжлийн үзэл баримталтай төсвөө одоо нийцүүлэх хэрэгтэй. Тэгэхээр тэр алсын хараагаа харж очих зорилгоо харж төсвөө одоо томьёолон гаргана гэсэн үг. За ингээд одоо мониторинг хийх бөгөөд хэмжих одоо үйл ажиллагааг бол мөн одоо зөв гаргах хэрэгтэй. Яагаад гэвэл одоо хэмжиж байж бид нар хаана байна вэ, хаана очих вэ, тэндээ очихын тулд одоо юу хийх хэрэгтэй вэ гэдгийг бол гаргаж өөртөө одоо мэдээлэл авах ёстой учраас. За тэгэхээр ер нь одоо тогтвортой хөгжлийн зорилгоудад хүрэхэд бол хүн болгын санаачлах, хүн болгын одоо хүчин чармайлт чухал юм аа. Тэгэхээр одоо жишээ нь хүн болгон одоо машин хөлгөлж явхаас нийтийн тээвэр зорчихыг одоо эрхэмлэх, гэрлээ унтрааж хэрэглээгээ багасгах, одоо хог түүх байгаль орчныг хамгаалах, одоо учир зүйтэй учраас одоо энэ хог түүх мод тарих үндэсний үйлдвэрлэгчдээ дэмжих гээд одоо бидний өөрийн хувь хүний сонголтууд бол одоо энэ тогтвортой хөгжлийн зорилгоудад хүрэхэд бол одоо маш чухал юм аа. Учир нь бид бол одоо энэ дэлхийг, энэ хүн төрөлхтнийг ирээдүйн үедээ, ирээдүйн хүүхдүүддээ үлдээх одоо ийм үүрэгтэй үе юм шүү. За ингээд миний одоо илтгэл үүгээр төгсөж байгаамаа. За их баярлалаа. Та бүгд анхааран сонссон явдалд баярлалаа. За энэ тэмдэглэрийг авах манай Diamond Angel Foundation байгууллага байгаа. Бид нар 2017 оноос эхлээд Монгол үйл ажиллагаа явуулж байгаа нийгмийн байгууллага маань тогтвортой хөгжлийн зорилго ба нийгмийн байгууллага сүлжээ эрсдэл байгуулад энэ нь одоо 200 гаруй байгууллагууд, гишүүд, иргэд, судлаач нар нэгдсэн 9 7 ажиллаж байгаа. За манай сангийн хувьд болохоор зэрэг үндэсний сайн дурын тайлан илтгэл бичих тийм тогтвортой хөгжлийн зорилгын 11 дээр ажилласан. 11 дэх зорилгыг дээр ажиллаа. Тэгээ 11 дэх зорилго нь бас дотроо нэлээд олон үүргээр хүрээтэй ийм зорилго зорилтод байгаа. За үүн дээр би бас нэг асуумаар байна л да. Энэ сая шилжүүлсэн дээр гарлаа. Орон нутгийн хүүхдийн тэгээ 5 хүүхдийн нэг нь хоол ижил юм дутагдaltaй гэж юм. Энэ яг 16 онд гарсан яг хоол ижил дутагдлын үндсийн нүүн тайлан байгаа шүү дээ. Тэн дээр уул нь 5 хүүхдийн нэг нь хоол ижил байсан гэдгийг одоо би анзааран өгсөн одоо энэ тоон хансан тоо. А хоёр нь бас манай 11 дэх тэр зорилгоор гарч байгаа бас гэр бүл бүх төвшөрхийг асуудал байгаа. Хүүхдийн хүчирхийлэл дээр болохоор энэ дээр болохоор 1-ээс 14 насны хүүхдийн 50% хүчирхийлэл өртсөн гэж байна. Тэгээ энэ тоонууд бас юунаас үнэлээд гарчваа. Энэ бол бас айгүй айхтар тоо байна л да. 1-ээс 14 насны 50% хүчирхийлэл өртсөн гэдэг нь бол энэ өндөр тоо байна. Тэгэхээр бид нар нөө судалгааны арга зүйн судал их сурвалжин хаанаас гараад энэ presentation дээр энэ орсон болоо гэж асуумаар байна. Яг хариулт авчаад дахиад би дараа нь асуулт асууя. За тэр хөлс төчөөлийн хомсдолтой гэдэг дээр энэ НҮБ-ийн хөлс өдөө аж ахуйн байгууллагын хамгийн сүүлийн тайлангаас авсан. НҮБ-ийн хөлс өдөө аж ахуйн байгууллага дэлхийн бүх оронд яг ижил арга зүгээр ийм тооцоолт хийдэг хүмүүсийн хомсдол дөрөвтлийн чиглэлээр. Тэгээд тэр аргаараа энэ дэлхийн тайландаа Монголын талаар ингэж оруулсан байсан. Тэр тайлан хэзээ гарлаа? 2 сарын өмнө. 2 сарын өмнө гарсан саяхны тайлан байна. Тэгээ таны одоо асуултыг сонслоо. Бид нар саяны энэ ФАО-гийн судалгааны дүнг болохоор бусад тайлангуудаа бас өртөлдөж оруулж байгаа. Тухайлбал агаарын бохирдолтой холбоотой доктортой хөгжлийн зорилтуудыг биелүүлэхэд тулгарч буй асуудлуудын талаар доктортой хөгжлийн зорилтын хэрэгжлийн тайлан хэлэлтээ бас тусгасан. Хүүхдийн хүчирхийллийн талаар статистикийн хорооноос гаргасан тайлан ашигласан байна. Тэр тайлан бол мөн 18 онд саяхан гарсан юм тайлан байсан. Статистикийн газрын веб хуудсан дээрээс нь авсан байна. Тэгээд энэ цаас байна, өндөр таа гэсэн байна. Тэгэхээр статистик биш ээ. Энэ бол ингэж гараад байсан. Тэгэхээр өндөр таа гарсан байна. Энэ бол Odinson фондын хувьд бол бид нар бас ингэж авсан. Энэ бол арай илүү тогсон байгаа байхгүй. Арай 14 насны хүүхд Монгол улсын хөдөө байдаг юм шиг 50% гэж амар өндөр таа гарсан. Та нөгөө хүчирхийлэл гэж байна. Энэ болохоор тайлан та харах юм бол арга зүйн харагдах бах. Ерөнхийдөө бол эмэгтэйчүүд эсрэг хүчирхийллийн хувьд болохоор 3 эмэгтэй нэг нь бэлгийн эсвэл бие бэлдрийн хүчирхийлэлд өртсөн гэж байгаа. Бүх төрлийн олон төрлийн одоо хүчирхийлэхээр энэ тоо нь өсөж байгаа. Жишээлбэл эдийн засгийн хувьд дарамтлах зэрэг хүчирхийллийн хэлбэрүүдийг оруулчихаар 50% хүчирхийлэлд өртсөн гэх мэтэр өсөж гарч байгаа. Тэгэхээр яг ямар шалгуурыг баримталж үзсэн бэ гэдгээр ялгаатай тоонууд. Тэгэхээр та тайланг харах юм бол нэлээд дэлгэрэнгүй байдлаар яг ямар арга зүгээр хийсэн гэдэг нь бол харагдах байх. Түүнийг та шалгаж үзээрэй. Тэгээд та бүгд бас шинжилж үзээд тайлбар өгөх зүйл ах юм бол бас бидэнд явуулвал хэрэгтэй байна. Тэрийг бас судалж үзье. Бид нар татвартай хөгжлийн зорилгоо иргэний нийгмийн одоо сэмжээ гэсэн төрийн байгууллагад үндсний сайн дурын илтгэлд ороод бичиж байгаа юм. Тэгэхээр сая энэ өөрөөр хэлэхэд болохоор одоо арх тамхины хэрэглээнээс хамааралтай гэж байна. Бид нар тэнд бүр туссан хар тамхины асуудлыг бас оруулж өгч байгаа. Яг үл энэ өөрөө том асуудал гэж үзсэн учраас одоо ярилцаад UPR гэсэн оруулж өгч байгаа. Тэгэхээр та бүхэн одоо бас тэрийг бас юу үзэж байгаа юм. Бид нар бол үндсэндээ одоо ямар ч тийм том юу байхгүй хар тамхитай холбоотойгоор эрүүгийн хэрэгүүд үүсгэж байгаа статистик үзүүлэлтийг одоо нас баримт авч байгаа. Тэрнээс биш яг тийм үндсийн түвшинд одоо яг төрийн талаас хийсэн ажлууд байдаг юм шиг байгаа. Иргэний нийгмийн оролцоо нийт бүтээгдэхүүн хөгжиж гэсэн энэ урай баасан бол ялангуяа энэ эрсдэл хүмүүс хар тамхи мансууруулахад сэргэлээд байгаа хүмүүс байна. А дээрэс нь одоо энэ хатартай хүмүүс, трансгендер хүмүүс энэ төр одоо нэлээд асуудал байгаа. Гэхдээ яг яг манай төрийн байгууллагын талаас бичиж байгаа. Юу бол бас бид нар яг өөрсдөө хийж байгаа ажлын төвшин ингээд хар тамхины төвшин оруулж өгч байгаа шүү дээ. Эрүүл мэндийн 3 дугаар татвартай хөгжлийн заралт 3-ын 5 дээр бол бас нэлээд үзүүлдэг. Тэгээ энэ дэлхийн SDG дээр байгаа зарим үзүүлэлтүүд, хар тамхины үзүүлэлтүүд Монголын татвартай хөгжлийн үйлчлэлээр 2030-д сууж өгөөгүй байгаа байхгүй. Тэгэхээр бид нар бас одоо бас санал юугаа өөрсдийнхөө илтгэхэд бол оруулж өгч байгаа шүү. Тэрийг бас харж үзээрэй. Тэгээ нэг зөв ажил байна гэж бодож байна. Тэгэхээр энэ тал дээр нүүбийн зүгээс бас албан ёсоор энэ албан ёсны тайландаа энэ тал дээр бас оруулж өгөх нь зөв юм аа гэдэг санаагаа илэрхийлье. Яг тэгвэл энэ доктортой хөгжлийн зорилт гэдэг бол зөвхөн ганц төрийн бодлогоор хязгаарлахгүй нийгэм бүхэлдээ энэ чиглэлээр бол ажиллах ёстой. Тэгэхээр Тэгэхээр та бүгд бас энэ тал дээр ингэж анхаарч байгаа зөв юм. Та бүгд мэдээж үндэсний хөгжлийн газар болон тайлан албан ёсоор боловсруулж байгаа байгууллагатай холбоотой байгаа. Тэгэхээр тэр тайландаа энэ талаар бас тусгуулах юм бол Монгол улс ялангуяа иргэний нийгмийн санал санаачлагыг аваад тайландаа тусгуулах юм бол энэ бас нэг тийм сайн үйлдвэр дээр бол гэж тооцогдно. Угаасаа энэ тохиолдол хөгжлийн зорилтыг хангахад бол төр болон төрийн бас байгууллагууд хамтарч ажиллахаас аргагүй. Нүүбийн хөгжлийн хөтөлбөр бол 2016 онд нэг тайлан гаргасан залуучуудын нөхцөл байдлын тухай. Тэр тайлан дотор бидний дүгэлт оруулсан. Энд одоо хар тамхины хэрэглээний асуудал бас залуучуудын дунд нэмэгдэх юм хандлагатай байна гэсэн байгаа. Тэгэхээр үүн дээр маш том эрсдэл байна. Тиймээс эрүүл аж төрөх ёсны чиглэлээр залуучуудын дунд нэлээд ажиллах хэрэгтэй. Энэ тал дээр бас нүүбийн хар тамхитай тэмцэх мөн гэмт хэргийн хэлтийн чиглэлээр ажилладаг тусгай байгууллага байдаг. Тэр байгууллагын офис бол Монголд бол байгуулагдаагүй. Гэхдээ бид бүгд ойлгож байгаа энэ тал дээр илүү уялдаа холбоотой зохион байгуулалттай ажиллагаа хэрэгтэй байна. Тухайлбал Монголд одоо амфетамины төрлийн хар тамхи бодисыг зарж борлуулах, хэрэглэх зэрэг асуудал санаа зовж байгаа учраас явандаа ийм улам бүр одоо хор хөнөөлтөө хар тамхины хэрэглээ өсөх юм магадлалыг үүсгэдэг. За мөн зарим улс орнуудад ийм гар аргаар гэртээ ийм хар тамхи үйлдвэрлэж байгаа явдал нэмэгдэж байгаа. Тэгэхээр тийм байдал бас гарах вэ гэдгээс өөрсдөө сэргийлж анхаарлаа хандуулах цаг нь бол ирсэн байна. За бидний хувьд нүүбийн зүгээс бол энэ нэг олон орныг хамарсан асуудал гэдэг үүднээс нь анхаарч байгаа. Мөн нүүбийн системийн бүх байгууллагууд энэ доктортой хөгжлийн зорилтын тайланд бас өөрийн гэсэн хувь нэмрийг оруулаад өөрт байгаа судалгаа мэдээллийнхаа дүнг бол оруулахыг бол хичээж байна. Манай Венд байдаг тэр хар тамхитай тэмцэх газраас Монголтой холбоотой бас энэ тайланд оруулж болох үз тоо мэдээлэл, тайлан нэмэлт бас авч оруулах боломжтой. За LGBT бүлгийн хувьд болохоор мэдээж эрсдэлтэй бүлэг гэж бол тооцогддог. Манай нүүбийн зүгээс тэгш болон чөлөөтэй гэдэг нэг юм компани ажлын санааг бол гаргасан байгаа. Тэгэхээр тэр чиглэлээр одоо бид нар бас ажиллах гэж байна. Миний ялангуяа ялгуурлан гадуурхахыг устгах чиглэлээр хэдийгээр хуулинд бол ялгуурлан гадуурхахын эсрэг заалтууд байдаг ч гэсэн амьдрал дээр бас хэрэгжилтийн хувьд асуудал байгаа учраас LGBT бүлгийн хүмүүс ажилд орох, мөн эрүүл мэндийн үйлчилгээ хүртэх зэрэг дээр бусад бас төрийн үйлчилгээнүүдийг хүртэхэд бэрхшээлүүд байгаа учраас энэ дээр бол анхаарах төлөвлөсөн байна. Ер нь сүүлийн судалгаас харахад улс орнуудын аж орны хувьд бол жишээлбэл амиа хорлогчдын дотор энэ бүлэгт хамаарч байгаа хүмүүсийн тоо харьцангуй өндөр байна зэрэг юм санаа зовс нийтлэг асуудлууд байна. Тэгэхээр Монгол улс би Аз номхон далайн улсад одоо Монголд ажиллаж байгаа нэг 5 дахь Азийн орн байна. Тэгэхээр энэ орнуудтай харьцуулахад ядаж энэ чиглэлээр бас ярьж анхаарч эхэлж байгаа гэдгээр бас юм давуу талтай бусад Азийн орнуудтай харьцуулахад тэгэхээр өнөөгийн ийм сүүлийн нөхцөл байдалд улс орон бас агс дэвшил гаргахын төлөө ажиллах хэрэгтэй байна. А тэгээд Монгол улс бас Бүх асуудлыг хэдийгээр ингээд нэг дор шийдэж чадахгүй ч гэсэн ядаж энэ тал дээр анхаарлаа хандуулад ярьдаг болж байгаа нь бас ихний алхам. Нүүб бол энэ тал дээр үргэлжлүүлж ажиллана гэсэн ийм зорилготой байна. Мөн ялангуяа хэдий хэвээд охин чиглэлээр бас нэлээд сурталчилгааны ажил хийхдээ ч гэсэн энэ чиглэл энэ сэдвээр бид нар бас ажиллаж байсан, судалж байсан. Мөн бид нар нүүбийн өдрийг тэмдэглэн өнгөрөхдөө ч гэсэн мөн хүний эрхийн түгээмэл тунхаглалын ойг тэмдэглэлтэй ч гэсэн дээр дурдсан сэдвийг бас хөндөж хэлэлцүүлгийн нэг хэсэг болгочихсон. Мөн бид нар Bloomberg, үндэсний телевиз зэрэг, Эко телевиз зэрэг телевизүүдээр мэдээлэл сурталчилгааны ажлуудыг хийхдээ дээр дурдсан сэдвийг бас хөндөж оруулчихсан. Тэгэхээр тантай бол санал нэгтэй байна. Энэ тал дээр бас анхаарах хэрэгтэй. Би нэг зөвмөр нэг асуулт асууя гэж бодож байна. Олон улсын байгууллагын би бол өөрөө олон жил ажиллаж байсан. Засгийн газрын төсөөлөлтөд ажиллаж байсан. За энэ дээр бол яг сүүлийн манай энэ 91 байгууллага мэдж байгаа бах. Сүүлийн 5-6 жил би одоо бүгдээ Солонгос улсад төвтэй Good Neighbors гэж байгууллагатай нэг асуудлаар нэлээд удаан хугацаагаар маргаа хийгдээд яваад байгаа. За өнөөдрийн хувьд бол тантай уулзж байгаагийн хувьд би бас нэг асуултыг тавьмаар байна. Good Neighbors Монгол байгууллага нь өнөөдөр яг Монголд анх удаа би оруулж ирсэн хүн би өөрөө. Тухайн үеийнх нь эхний 3 жил хэрэгжижсэн төсөлбөр нь 3 жил гарan Монголд үйл ажиллагаа явуулсныхаа дараа солигдоод sponsorship program гэдэг асуудал руу орсон. За sponsorship program гэдэг маань яаж ийна гэхээр өнөөдөр Монголын 8000 хүүхдийн мэдээлэл, гэр бүлийнх нь одоо хоол тэжээлийн дутагдaltaй байдал, амьдралын ядуу зүтэг байдлаар жилийн $500 босгоод 4 сая доллар босдог. За энэ 4 сая долларын нь 60% Солонгос Сеул хотод байгаа оффист нь үлдээд үлдсэн нь Монголд төслийн санхүүжилт нэрээр орж ирдэг. Энэ бол өнөөдөр Монгол улсад хэрэгжиж байгаа хууль дүрмээр ямар ч байдлаар хууль зөрчсөн асуудал. Энэ чинь хууль зөрчсөн асуудал байна гэдээ өнөөдөр төр засгийн байгууллага ерөнхийлөгчийн түвшинд хилээд яриад явдаг. За өнөөдрийн байдал Good Neighbors байгууллагын зөвлөхөөр Хөлөр нийгмийн хамгааллын яамд ажиллаж исэн, төрийн алба хасж исэн хүн зөвлөхөөр нь ажиллаад хамгаалаад яваад байгаа. Хамгаалаад энэ Номсор гэдэг хүн худлаа яриад байна. Бидний зүг гэдэг асуудал тавиад энэ өнөөдөр явагдаж байгаа. Өнгөрсөн онд би бас ерөнхийлөгчд бас хандсан, ерөнхий сайдад хандсан байгаа. Эрүүгийн цагдаа газар болон шалгагдаад одоо яаж арга хэмжээ авах бас яг нөгөө хүмүүс мань саналаа боловсруулж байгаа. За энэ дээр би шулуухан хэлэхэд тухайн байгууллагын танилцуулга дээр нэгдсэн үндэсний байгууллагад зөвлөх хэрэгтэй гэж яваад байгаа байхгүй юу? Нэгдсэн үндэсний байгууллага зөвлөх хэрэгтэй байгууллага гэж байдаг юм уу? Тэ? Байх ёстой юу? Тэгээ өнөөдөр танилцуулга нөгөө нэгдсэн үндэсний байгууллага зөвлөх хэрэгтэй Good Neighbors Монгол гэх байгууллага гэж танилцуулгыг болоод яваад ирэхээр нөгөө энд байгаа төрийн захиргааны байгууллага болон яамдууд нь нурж унаад байдаг байхгүй. Нөгөө зөвлөх хэрэгтэй байгууллагатай бид нар хамтарч ажиллаж байна гэд гэрээ байгууллага гүгээд байдаг. Угтаа тэр чинь зүгээр өнөөдөр би 16 онд АСИМ үеэр одоо АСИМ үеэр Солонгосын өндөр хэмжээний албан тушаалд ирэхэд би бас уулзсан 16-нд уулзаад энэ байгууллагыг ямар учиртай байгууллага юм бэ? Би одоо энэ чинь маргаан үүсээд ингэ яваад байна. Гэт Пакингийн ерөнхийлөгчтэй яг гоо тийм ерөнхийлөгч. Асуусан хүмүүс нь ярьсан уушлаарай танаа Монгол улсын засгийн газар ажиллаж чадахгүй байна. Энэ бол асар буруу. Наад чинь шашны байгууллага. Яагаад танаа улс зөвшөөрөл өгсөн бэ гэдэг асуултыг ярьсан. Би тэгээд амаа тавлуулаад үлдсэн. Өнөөдөр бас л сая гадаад иргэн харьяатын асуулт төр бас ярьсан. Энэ нь одоо болмоор байна. Энийг одоо та нар бас авч хэлсэж үзээч гэж бас хэлмээрээ. Нүүб зөвлөх хэрэгтэй байгууллага гэдэг статусыг одоо болиулах хэрэгтэй юм чинь. За ийм саналын дээр өшөө бас дэлгэрүүлж бас уулзах юм бол би бас таныг завтай байдаг цаг гаргаж өгөөч гэж хүсэж байна. Баярлалаа. За байгууллагын статусын тухай асууж байна. За мэдээж тухайн улс оронд аль байгууллага үйл ажиллагаа явуулахыг бол засгийн газар нь өөрөө шийднэ. Тэгээд мөн олон улсын түвшүүд, олон улсын төрийн бас байгууллага, аль байгууллагатай одоо ажиллах вэ гэдэг бол засгийн газар бол өөрөө шийдэх хэрэгтэй. За Монголын хувьд ямар чанарын баталгаажуулалт байх ёстойг бол мэдэхгүй байна. Тэрийг бол Монголын засгийн газар одоо тухайн байгууллага үйл ажиллагаа явуулах хэрэгтэй эрхгүй гэдгийг бол өөрөө шийдэх байх. Яг чанарын Баталгаажуулах тал дээр аль түвшүүтэй ажиллах уугүй гэдэг бол тухайлбал сангийн яам гадаадын одоо хамт зээл тусламж алсын ажлыг хариуцдаг гэдэг үгнээс бас юм дөрвөн журмтай байдаг болов. Түүнээс биш бол яг нүүбийн зүгээс одоо тэгж хандахгүй мэдээж Save the Children ч гэдэг юм уу, ADRA гэх мэтэр бас олон газарт ажиллаад бидний нэр хүндтэй болсон ийм төрлийн бас олон улсын байгууллагууд байна. Тэдгээртэй бол нүүб хамтарч ажилладаг. Ер нь иргэний нийгмийн байгууллагатай нүүбийн хамтын ажиллагаа харилцаа гэх юм бол иргэний нийгмийн байгууллагуудыг бид нар хөгжлийн түншүүд гэж бол авч үздэг. Тэгээ манай хөтөлбөрүүдийн хүрээнд иргэний нийгмийн байгууллагуудтай бид нар ингээд түншилж ажиллаад тодорхой төслүүдийг, хөтөлбөрүүдийг хэрэгжүүлэхдээ хамтардаг. Ингэхдээ бол бид нар гол төлөв тийм урилга буюу зарлалаа тавиад иргэний нийгмийн байгууллагуудаа ийм ийм хөтөлбөрийн хүрээнд ингэж хамтарч ажиллах сонирхолтой байна гэж хэлдэг бол хүсэлтээ сонирхлоо илэрхийлээд тэгээ хамтарч ажилладаг. За Америк нэгдсэн улсад нэгдсэн улсны байгууллагад иргэний нийгмийн байгууллагууд одоо зөвлөх хэрэгтэйгээр оролцож ажиллана гэдэг нь бол гол төлөв нөгөө нүүбийн төв офис дээр ийм статусыг олох асуудлыг бол шийдэн. Түүнээс биш яг улс оронд байгаа нүүбийн байгууллага бол иргэний нийгмийн байгууллагын тийм статусыг бол олгодоггүй, нэгдсэн журмаар шийддэг. За танд маш их баярлалаа. Энэ иргэний нийгмийн байгууллагын сайн дурын шиг бас оролцож байгаа. Хэд хэдэн чиглэлээр бичиж байгаа. Тэгээд тухайлбал хэрэгцээг бичиж байгаа. Манай байгууллага өөрөө хэрэгцээний шиг хамгаалах чиглэлээр ажилладаг. Тэгээд Монголд бол хэрэгцээ маш их болж байгаа. Одоо хоол хүнсний асуудал та бол тэр болгоныг мэдж байгаа. Тэгээд энэ дотор одоо түрүү тэр байгаль дэлхийг хамгаалаад ээлтэй татвартай үйлчлэлийн зорилтыг хангахад нийтийн тээвэр маш чухал гэсэн зөвлөмжөө оруулсан байна. Тэгэхээр манаас гаднаас орж ирж байгаа бараа бүтээгдэхүүн нийтийн тээвэр ер нь одоо гэрлийн зохиолч гэсэн дандаа нөгөө хүчингүй орнуудаас хасагдсан ийм юмнууд байгаа даа. Тэгээ энэ дээр одоо ингэ зөвлөж өгвөл бас ямар вэ гэсэн нэг юм санаа байна. Хоёрдугаарт нь татвартай үйлчлэлийн зорилтуудын шалгуур үзүүлэлтэнд хөгжлийн албан ёсны тусламжийн шалгал байхгүй байна. Тэгэхээр зэрэг манайхан маш их хэмжээний зээлийг авч байгаа хөгжлийн албан ёсны тусламж маш ихээр орж иж байгаа. Тэгэхээр нөгөө шалгуур байхгүй болохоор их хэмжээний зээлийг аваад байдаг. Тэгээд та ч гэсэн бас сонсч байгаа. Тодорхой хэмжээний зээлийг ингээд аваад тодорхой хэмжээний нэг албан тушаалсан ч юм уу аваад алга болсон гэсэн одоо дандаа ийм асуудал гардаг. Тэгэхээр энэ дээр бас нэг одоо анхаарлаа хандуулаад тэгээд энэ шалгуурыг хурдан гаргаач гэдэг юм уу ийм зөвлөл одоо их чухал байна. Агаарын бохирдлоор ярих 50 тэрбум төгрөг 50 мянган доллараар гэдэг. Тэрийг нэг хүн аваа явсан, тэр хүн аваа явсан гэж юм шиг. Тэгээ энэ дээр тэгэхээр шалгуур хэрэгтэй болов энэ та нэг анхаарлаа хандуулаач гэж. Ийм хүслийг тавьж байна. Тэгээ баярлалаа. За хэрэглэгчийн хамгаалал гэдэгтээ энэ тантай бол санал нэгтэй байна. Энэ тал дээр хүмүүс одоо ямар бэрхшээл асуудал байна гэдгийг бол ойлгож байгаа. Чанаргүй бүтээгдэхүүний асуудал бол одоо хаяагүй. Тэгэхээр ялангуяа төрийн зүгээс жишээлбэл нийтийн тээврийн салбарт улсын мөнгийг зарцуулаад худалдан авч байгаа тэр бүтээгдэхүүнүүдийн хувьд бол ингээд чанарын шаардлага хангаагүй байгаа нь бол миний бодлоор бас үнэн болов уу гэж боддог. Яг тэгэхээр автобусны хувьд бол нөгөө газар ажилладаг одоо автобусыг уг нь дэмжиж байгаа атал бол нөгөө дизелээр ажилладаг автобус хог эдгээр агаарын бохирдол үүсгэсэн хിവэр яваад байна. Тэгэхээр энэ бүгд бол бас юм тогтвортой хөгжлийн зорилттой бол одоо нийцгүй явц. Нүн аажим аажмаар бол энэ хоцрогдсон технологи төхөөрөмжийг бол солиод явах байх л та. Тэгэхээр одоо хүмүүс маань өөрсдөө ухамсартай болж байна. Төрд байгаа хүмүүс ч гэсэн бас энэ тал дээр бас ухамсартай ойлголт мэдлэгтэй болохыг хэрээр энэ хэрэглээний тал дээр бас эерэг юм өөрчлөлт гарах байх. Гол нь бид нэр ямар одоо зардал гарч ийн гэдгийг талаас хандсан ч гэсэн чанаргүй бүтээгдэхүүний хэрэглээ байх ёсгүй. Яагаад тэгэхээр муу бүтээгдэхүүнээр засвар үйлчилгээний зардал нь бол улам ихээр гардаг учраас. За Монгол улсын хувьд Нэгдсэн Үндэсний байгууллагатай бас нэлээн одоо энэ байгаль орчны чиглэлээр бол ажилладаг. Одоогийн байгаль орчны сайд ялангуяа энэ доктортой хөгжлийн зорилтуудтай холбоотойгоор, ялангуяа хог хаягдлын менежмент гэдэг сэдвээр нэлээн идэвхтэй ажиллаж байна. Хэдэн хоногийн өмнө Цэрэм бат сайд болон тэр яамны зүгээс бас эко татварыг хог хаягдлын менежментийн чиглэлээр бас нэвтрүүлэх зэрэг юм бас наашлуудыг бол гаргаж ирсэн. Тэгэхээр тэр гол санаа нь энэ ажлууд бол одоо нөхцөл байдлыг багаар өөрчлөхийн төлөө. За, яг шалгуур гэхээр одоо хөгжлийн албан ёсны тусалцааны шалгуур гэж одоо нарийн тийм шалгуур бол байхгүй. Гэхдээ зарчмууд бол одоо тухайн улс орн дундаж орлоготой орны жагсаалтанд орчихоор хөгжлийн албан ёсны тусалцаа олгож, түүний хүртэх гэдэг дээр бол тавигдах нөхцөл нь өөрчлөгдөж байгаа. Монгол бол ийм нэг ногдох дотоодын бүтээгдэхүүнээр бол энэ ангилалд орсон учраас ийм боцлогын тусламжийн хүртэх гэдэг энэ процесс нь бол боломж нь бол багасдаг. Тэгэхдээ Монгол улс хэдийгээр ийм ангилалд орсон ч гэсэн бас донорууд тусалцаа дэмжлэг үзүүлсэн хэвээр байгаа. Монгол улсын дотоодын нийт бүтээгдэхүүнтэй харьцуулахад бас энэ хөгжлийн албан ёсны тусалцааны харьцаа бол харьцангуй маш өндөр байгаа доор нь, ялангуяа ийм ижил түвшний орлоготой орнуудтай харьцуулахад хүн амын тоон хэдийгээр ингээд бага ч гэсэн бас хөгжлийн албан ёсны тусалцааны хэмжээ бол харьцангуй бас өндөрт орж байна. А мөн геополитикийн талаас, геополитикийн нөхцөл байдлаас Монгол улс онцлогтой байгаатай холбоотой хоёр том хөрштөө хөршиж хөршилдөг бөгөөд хүний эрх, ардчлал, зах зээлийн эдийн засаг гэдэг энэ чиглэлээр энэ бүс нөхцөлтэй бас ингээд манлайлаад явж байгаа гэдгийг нь дэмжиж байгаа учраас ийм албан ёсны тусалцаанууд болгож байгаа. Хөнгөлөлтөд зээлийн чиглэлээр бол Азийн хөгжлийн банк, Дэлхийн банк зэрэг байгууллагууд бол зээл олгодог. Тэгэхээр тэдний тэр газруудаас ирж байгаа зээл бол одоо бол нэг олон улсын валютын сангийн хөтөлбөр дотор бол багтаад явж байна. Одоо нэг хөтөлбөр болсон байгаа. Одоогийн байдлаар Монгол улс хөнгөлөлтөд зээлийг бол нэлээд авсан юм орны тоонд орж байна. Уг нь бол хөнгөлөлтөд зээл бол хэрэгтэй, улс орнууд бол ач холбогдолтой. Гэхдээ яг төсвийн хуулиар болохоор өрийн дээд тааз буюу хязгаарыг гаргасан учраас үүнтэйгээ бас уялдуулж тооцоолох ёстой болох. Хамгийн гол нь ил тод тунгалаг байх асуудал чухал байна. Би тухайлбал олон улсын байгалыг, олон улсын байгууллагын ажилтны хувьд бол олон улсын байгууллагууд энэ зээл тусалцаа олгох энэ дүрэм журмаа бол нэлээн хатуу чанга болгож байгаа. Тэгэхээр тийм амар бол биш. Олон улсын байгууллагууд талаасаа бол харьцангуй нэлээн өндөр шалгуурууд тавигддаг. А хоёр талд хамтын ажиллагааны хүрээнд буюу хандивлагч орны засгийн газар Монгол улстай гэрээ байгуулад одоо хөгжлийн дэмжлэг үзүүлж байгаа энэ процесс нь тухайн орныхоо өөрийнх нь хууль тогтоомжийн дагуу байдаг. Тэгэхээр олон улсын байгууллагаас бол арай нөхцөл нь бол зөөлөн байдаг байхаа. Олон улсын байгууллагууд бол нэлээн нарийн хатуу ийм шалгуур дүрм журмтай. Мөн олон улсын төрийн бас байгууллагууд гэж байна. Save the Children ч байдаг юм уу. Тэд нар ч гэсэн бас нэлээн нарийн сайн санхүүгийн хяналттай ажилладаг. Тэгэхээр энэ тал дээр бол тийм асуудал гаргахдаггүй болов уу гэж бас найдаж байгаа. Олон улсын томоохон байгууллагуудын хувьд бол бид зээл олголоо гэхэд түүнийг бид нар бол байнга хойноос нь мөрдөж мөнгө алга болохгүй байхын төлөө ажиллана. Яг тэр энэ олон улсын татвар төлөгчдийн мөнгийг бид нар оруулж ирж байгаа учраас энэ дээр хариуцлагатай байх хичээдэг. Гэсэн чухал сэдвээр хэдийгээр сонирхолтой мэдээлэл хийсэн Нэгдсэн Үндэсний байгууллагын Монгол улсын улс зүйн суурин төлөөлөгч Хатагтай Ята Дарахманд танд одоо Хүний эрхийн үндэсний комиссийн нэрийн өмнөөс болон энэ хүрэлцэн та бүхний өмнөөс талархлаа илэрхийлж байна. Энэ улс эрхлэн хүний эрхийн комиссийн гаргасан ном сурсан зүйлээс So some even have UNDP logos. That's good. Тэгээд энэ хийсэн ажил бүгд цаг зав оруулж ирсэн та бүхэн яа хийсэн ажиллагаа.